За, сайн байцгаана уу? Өнөөдөр бичлэгээр бүгд гадаа тийм сан тоглох байгаа. За, эхлээ гарцгаая. За, би эхлээ хог яснаа. Хог яснаа харагдах юм. За. Тэр зогсооч. Ой. За, хог манайхаа юм манай бид нар судалж гэсэн гэнэ. За, бүгд тоглос. Эхэл. Маяа. За, одоо миний дуу те. Эхэл. Ахурма харбана, ахурма харбана, ахурма харбана, хурма харбана, хуру хуру хуру, махарбана га, га, нара харбана, нара харбана. Одоо би өөрсдийн зохиосон шүлэг дуугаа. Энэ тэгэхдээ одоо манай найз нэг хөдөлж аймар инээдтэй гэж байна. За. За. А би одоо нэг beatbox хийе за юу. Beatbox, beatbox. Намайг чи хар, манай найз тэмпэ гэдэг. Йоо, юу вэ? За, одоо би өөрсдийнхээ шүлгээ. За, эхэлсэн. Бидний хөгжилтэй дурсамж би цэцэрлэгтээ өглөө яваад яасан бэ? Эхэлсэн. Эхэлсэн. За, би өөрсөн зохиосон бидний хөгжилтэй би өглөөтэй явлаа. Би цэцэрлэгээсээ явлаа. Гэртээ ирээд хөгжилдөн тоглодог. Цэцэрлэгтээ найзуудтай зөндөө их тоглож байгаад унтаад буцаж босоо хоолоо идээд явдаг даа. Бидний хөгжилтэй дурсамж маш гоё. Баяртай. Во. За, манай найз шүлэг уншия гэж байна. За. Миний атганд жөөхөн савж магтана. Нэрийг хэлэхгүй юм уу? За, байж юм нэрийг. Хэлэхгүй юм наачад. Атга дүүрэн шавж. Юу за. Аа, яа бараа хэлчлээ. Атгах дүүрэн юм. Ингээд. За, шүлгээс уншаарай. Миний алганд бяцхан үт багтана. Миний ээж хамгийн том. Миний ээж хамгаас үнэтэй. Миний найз хамгаас эрхэм. Эрдмээс бид хуваахыг сурдаг. Ухаанаас бид үржихийг сурдаг. Бид нар үргэлж эрдэм номыг сурдаг. За, бид дараа нь нөгөө нэг зохиосон.